ерөнхий сайдын зүгээс эртч Монгол байх ийм уриалгыг гаргаад ингээд явж байгаа. Тэгээ энэ хүрээнд эртч байхын тулд ер нь эрт босоод тэд нар эрт боссон цагийг яаж үр бүтээлтэй өнгөрөх вэ гэдэг ийм одоо тэнд иргэдэг тэр үр бүтээлтэй байхад нь байхын дэмжсэн ийм дид бүтцүүд нийслэлд залжгүй байх юм шаардлагатай байгаа даа. Тэгээ үүний нэг одоо дэмжиж байгаа дид бүтцэн бол өглөөний годомж. Өглөө эрт хүмүүс босоод ширээл одоо өнөөдрийн хүсэл яад вэ гэхэлэр зэрэг бүх одоо ажлын цагийн төрийн байгууллагын ажлын цагтай давхцдаг учраас ямар нэгэн төрийн байгууллагын үйл ажиллагаа хөөцөлтийг гэхээр зэрэг одоо ажилласаа чөлөө авах ч юм уу заавал нэг юм шаардлага иргэдэд тулгардаг. А энэ тохиолдолд жишээл өглөө 6 цагаас тэр өглөөний годомжин дээр төрийн зарим үйлчлэгийг бид одоо нэвтрүүлэе гэж байгаа. Тэгэхээр өглөө 6 цагаас боссон иргэд маань өглөөнийхөө цайг уугаа ажилласаа явахын өмнө төрийн байгууллагуудаар зарим үйлчлэгийг орох шаардлагатай үйлчлэгийг түүнес авчиж болно. За дээр нь нэмээд одоо хүүхд залуучууд маань тэнд сонирхсан зарим нэгэн дугуйлан сект за элдв одоо номын үцэглэн худалдаа магадгүй зохиолчдын уулзалт хэмчлэнгийн ийм хувь хүний хөгжлөрөө чиглэсэн олон арга хэмжээнүүдэд ажил эхлэхийн өмнө ингээд оролцож болно. Олон бусад бизнесийн байгууллагуудад өөрсдийнхөө үйл ажиллагааг сурталчлах, таниулах ийм боломжуудыг ингээд нээж болно тий. За ахмад наснуудад зориулсан ийм тусгай одоо сонирхлын мэрэгжлийн ийм зөвлөлүүд бүлгэмүүдийг тэнд жишээл өглөөний цай ашиглаад ажилуулж болох ийм одоо төсөөлөл бидний байгаа. Энэ урд нь бол сонгоны хайрханд дүрхт үнийг хэрэгжүүлээд үрдүнд хүрчээсэн.